төрөөс дэмтсэн бодлого байдгүй. Өөрөө ингэж зээл ингэж авч явж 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 хагаад тэгэд ургуулад ургацаа хураах бай авч итэл нөгөө Оросоос улаан бууда оруулаад ирдэг Котор. Тэгээд төмс хүмсний ногоо мөн айдал урдаас ороод ирдэг. Тэг ингээд ирэхээр нөгөө хүмүүс чинь болохоор өөрө хөрөнгө оруулалт нь өмнө жилээс их ахуулаад ингээд хөрсөө бэлдээд ингээд бэлтгэл үе шатанд авчижсэн бол тэгээ ургацаа ингээд ахууд л Оросоос улаан бууда орж ирээд энийг үнийн унгаачдаг. Энэ байдал дээр ерөнхийдөө ингээд удаан үргэлжлээ явах юм бол газар тариалангийн салбар дээр ерөнхийдөө арабс ч юм уу ер нь улаан бууда тарих ер нь аж ахуйн нэг зүйл нь ховордоод эхэлсэн байгаа шүү. Тийм учраас улсын хурлын гишүүн та бүхэд энэ цаашдаа ингээд анхаарад ажиллаад өгөөрэй. Хувийн хвшил лийн одоо тойрог руу ер нь төрийн оролцоо маш ихээр ордог. Ер нь төр бол ер нь баг хэмжээтэй л ажиллах хэвээр. Одоо бид нэг газар тариалан аж ахуйн нэг хүн сүдтэй аж ахуйн салбарт нэг л нэг модны нэртэй компанийг л ерөөхдөө дэмжиж ажилладаг. Бусад компаниудыг ер нь дэмжиж ажилладаг үү те. Тийм учраас та бүхэн нэг анхаарад цаашдаа ер нь энэ гаднаас бид нэр хүн сүдтэй аж ахуйн юм хангамжаа авч ирсэн дотооддоо хангах бүрэн боломж байгаа гэдгийг хэлмээр байгаа шүү.